Тэгээд яг залуужих гэдэг нэртэй бичлэг урдаг. Гэхдээ энэ яагаад гэж нэрлэлтэй юм бэ гэхээр зүгээр л залхуурсан болохоор гэж нэрлэдэг. Зарим нь болохоор уул нь бол өөр сэдвүүтэй яриануд байдаг штеп. Тэгээд юуцсан. Юу ч гэсэн манай пэйжийн уус үндсэн заадаг зүйлс нь уртнаас эрүүл мэнд эрүүлж их залуужих гэдэг чиглэлтэй байхгүй. Тэгэхээр залуучих гэдэг үндсэн том сэдв дотор бүгд хамаарагдах байх гэсэн үндснээс залуучих гэсэн сэдвийг видеод өгдөг. Тэгээд ер нь бол хүний амьдралд тэг ингээд өөрийнхөө энэ дотоод мөн чанараа олж чадвал нөхөн төлчих чадвараа олж чадах юм бол бидний амьдралд маш олон боломжууд байгаа. Бид нар ингээд хоол гэж явсаар байгаад дотоод зүртгэлээ жихэн энэ дотор хүний ерөөс огт агчилдаг байхгүй. Тэгж явсаар хагаад эцэстээ ингээд муу мухатай баригдчих тусдаг, хоосролтой идэгдчих тусдаг, сөрөг энергитэй баригдчих тусдаг. Тэгэхээр энэ нэгрөөсөө тийм хүнд зүйл биш ээ. Өдөр болгон арчлаад л явах юм бол бид нар яг зөвөр амьдралаа яг олох ёстой зүйлсээ олох хэрэгтэй байхгүй. Олох ёстой зүйлсийн нэг нь бол юу юм бэ гэхээр хүн залуу байна уу, хөгшин байна уу? Тэ Монгол хүн байна уу, төвд хүн байна уу, Америк байна уу, тэ Солонгос байна уу, Япон байна уу хамаагүйгээр хүн болгон дотоод мөн чанараа нээж өөрийгөө дахин сэргээх, дахин цэнэглэх шаардлага хүн болгонд байдаг. Энэ шаардлагаа биелүүлэхгүй байх юм бол бидний тэр хоосрол, сөрөг байдал руу дандаа уруудах чиглэлтэй амьдрал явж идэг учраас уруудсаар агаал тусна. Эцсийн үр дүн бид нар юу хүлээж идэв юм бэ гэхээр мэдээж Монголд бол ялангуяа тэ нэг чулуун дээр чинь нэрийг бичээл модон хайрцаг нэгээл дээрээс нь шорохоор булуулах тийм төлөвлөлт хүргэлж байгаа шүү дээ. Махан биеийн хувьд яг махан биеийн нүдээр махан биеийн төвтэй хүмүүсийн зүгээс харахад бол мэдээж өхөл бол гарцаагүй зүйл. Харин сүнслэг чадвараа нээгээд дотоод хүч чадлаа олох юм бол өхөл бол ялах боломжтой зүйл байхгүй. Ялангуяа одоо цагт. Хэрвээ би 13 дугаар зуун тийм үү? 16 дугаар зуун. За эсвэл ойролцоогоор 2000 жилийн өмнө ч юм уу. Өхлөө бол ялж болох зүйлээ гэж ярих юм бол жинхэнэ галзуу юм шиг санагдана. Одоо тэгэхээр цаг үеэд дагаад энэ шин мэдлэг, шин аврал, илүү төгс аврал гэдэг зүйл бидэрт хэрэгтэй байгаа. Тэгээ энэ хэрэгцээг нь багш нар хангаж өгч чадахгүй. Энэ болохоор энд нь тодорхой хэмжээнд яг энэ урт наслуулдаг сүмийн зүгээс энэ бол яг төвдөд байдаг тийм сүмэлтэй. Тэгэхээр энийг одоо 3 минут болцсон учраас дараагийн бичлэгэн дээр дэлгэрэнгүй тайлбарлая да. Тэгээ нөгөө бичлэгээ хийлгүү удаж байгаа дахиад эхлэхээр дахиад их нэснэ эхлээл явдаг. Тэгээд би бичлэг хийлгүү 2-7 хоног ч юм уу 3-7 хоног болсон байна. Тэгээд анхаарал тавьсаад баярлалаа.